яруу нэрийг сонирхдаг гэж бодсонгүй. Би чи ер нь яруу нэр гэж биш шүү дээ. Би багаасаа зүрхээр үтсэн. Тэгээд бусад хүүхдүүдтэй адил тоглож, найз нөхөдтэй болж, бүр хүнд дурлахч ирэхгүй байлаа шүү дээ. Төлтрөө, надад нэг санаа байна. Би өөрийнхөө төлөөлөх хүн урах гэдэг юм байл та. Мөнгө хэрэгтэй үндэ хэрэгтэй. Хэрэггүй үндэ цаас үүдэг. Би чаг өнөөдөр эргэл. Чи намайг зүгээр л явуулж байгаа. Би чамаасгүй. Халина. Намайг уучлаар. Хилээч би энэ мөнгийг өөртөө наах гээгүй. Миний ард 70,000 хүүхдүүд өвдөж шалгаж байгааг чи мэдчихэж байгаа зү? Сайн байна, тэндээ танилцчих болох уу? Намайг асгад гэдэг. Би чамаас юу ч хараад байж чи. Чи надад хилээд гэдэг. Надад тэр мөнгө байхгүй. Төгөлтөр битүүрийн оронд бүх юм туссан. Одоо цай. Эхний охин номын зохиогч гээд ингэж энэ номын зохиогч биш гэсэн баримтыг нэрээ нууцсан юм.